Дотны шийдэм зуураар би зураг. Umbrella. Umbrella. Umbrella news. Umbrella news. Fashion show. Fashion show. Designer. Design. Model. Model. Beauty. Beauty. Reclam. Stars Fashion. Umbrella Fashion. Сайн бацхан үзэгчтэй орой минь. Амралтын өдөр аяд тухта сайхан өнгөрүүлж байна уу? Umbrella Fashion нэвтрүүлэх танд өнөөдөр шин дугаараа хүргэж гэж байна. Өнөөдөр бас маргааш амралт өдөр учраас бүгдээрээ дэлгүүр хэсгээ. Өнөөдрийн нэвтрүүлгийн ураа юу гэж? Umbrella Shopping Guide. Ингээд нэвтрүүлгээ тухлан сууч гэсэн үү. Umbrella Shopping Guide. Үзэгчтэй ингээд Umbrella Shopping Guide хэллээ. Өнөөдөр бас маргааш амралтын өдөр шүү дээ. Тэгэхээр манай нэвтрүүлэг үзснээхээ дараа таны зорилго ойлгомжтой болно хаа гэж бодож байна. Хамгийн ихний мэдээлэл дэлхийн алдартай брэнд Emperor Armani Монголд салбраа нээсэн байгаа. Ингээд брендийн талаарх мэдээллийг танд хүргэе. Нэг тембай байдал уран сэтгэмж хоёрыг хослуулан ирээдүйдээ ихтгэлтэй ирч хүчтэй залуугийн дүр төрхийг илэрхийлсэн Emperor Harmony-гийн энэ улирлын коллекц нь нэгэн зорилгод өөрийгөө зориулсан цэвэрхэн бөгөөд шин чанарын стилийг илэрхийлнэ. Геометрийн дөрвөлжин, гурвалжин, тэгш өнцөгт тойрог ба ром дүрсүүдийг төрөл бүрийн өнгөний ялгарлуудаар амьлуулж чадсан байна. Шинэ коллекцэд саарал өнгө байнга давтагдах бөгөөд энэ нь саарал, авсаалт, зам, бороотой саарал өдөр, чийгэнд сааралтай хот зэрэг эх хотын дүр төрхийг дүрсэлжээ. Шар, гэрэлтэй ногоон, ягаан, хөх ягаан ба метал зэрэг өнгүүдийг сор болгон фосфортуулж, саарал өнгөөр эх хотын ертөнцийг тусган харуулж хэрэглэсэн нь үнэхээр зогцжээ. George Armani-гийн 2010-2011 оны намар үрлийн эрэгтэй коллекцийн хувьд цэрэг загварын төрөвтэй гутал, хоншоорыг нь богино цахилгаанаар чимсэн гутал, neoprene бэхлэгтэй гутал болон Emperor Armani Reebok нарын хамтран үйлдвэрлэсэн пүүз гутлууд нь даацтай бат бөх харагдхын зэрэгцээ хөнгө метралаар хийгдсэн байна. George Armani-ийн спорт болон амьдралын хоорондын уялдаа хим маягийг үргэлж сонирхон ашиглаж ирсэн тул үүнээс үүдэн тэрээр Reebok International-тай хамтран орчин үеийн стилийг спортын амжилт дэвшилт технологитой хослуулан тусгай коллекц хүртэл гаргасан юм. Имэгтэй коллекцийн хувьд загвар ертөнцийн эртнээс тогтож ирсэн хим маягийг эвдэж чадсан. Шинэ коллекцэд язгууртны өнгөний бүрдэл болон хар саарал, хөх саарал, хул, үүлэн саарал өнгүүд хар өнгөрөө уусан орж байхад зарим загваруудаа тоосго мэт улбар шар өнгийг хэрэглэсэн. Тансаг мэдрэмжийг бүрдүүлсэн өнөөгийн эрэгтэй эмэгтэй хүмүүсийн хуцлах дуртай стил бол яа харахгүй Emperor Armani. Энэ бол дэлхийд танигдсан брэнд. Umbrella Shopping Guide. Fashion нэвтрүүлэг үргэлжилж байна. Болоршиг тунгалах сэтгэлийг бусдаас ялгарах чамин гоёогч бэлгэндээ багтаалаа. Энэ ураа бол Crystal House-ийн ураа. Crystal House Монголын хамгийн анхны одоо болоршил шаазан идэлийн төрөлцөн дэлгүүр гэдгийг тавхан сайн мэднэ. Ус их дэлгүүрийн ертөнцийн зүгээр бол баруун урд байрлалтыг сайн мэдэх бах. Та Umbrella Shopping Guide нэвтрүүлгийг үзчихье. Хүний амьдралд маш олон төрлийн сонголт бий. Бүсгүй таны хувьд энэ бүхнээс дээд зэргийн хангалуун эрхэмсэг хамгийн тансаг сонголтыг хийх ёстой. Crystal House болор шилэн идэлийн төрөлцсөн дэлгүүр бүсгүй таны тансаг сонголтыг бэлтлээ. Эрхэм үзэгч та бүхэндээ, ноёд хатагтай та бүхэндээ Umbrella Fashion нэвтрүүлэг Crystal House-ыг санал болгож байна. Болор шилэн идэл нь айл гэрийн тансаг хэрэглээ байсан бол одоо орчин үеийн гэр бүлийн өдөр тутмын хэрэгцээ болон өргөжжээ. Энэ бол гоо зүй, эрүүл ахуй, тансаг байдал гээд аль ч талаасаа сонгодох хэрэгцээ болжээ. Болор шилэн идэлтэй холбоотой бяцхан зөвлөгөө өгөхөд та болор идэллийг зориултын угаагч бодисоор арчилж, цэвэр бүлийн усаар зайлан, зөөлөн даавуугаар сайн арчилж өнгөлөх хэрэгтэй. Тэгэхэд үргэлж өөрийн өнгөө хадгалж, шинээрээ байх боломжтой. Үнэхээр ч болор шилэн идэлэл орчин үеийн гэр бүлийн өдөр тутмын хэрэгцээ болж, нөгөө талаараа айл гэрийн өнгө төрх, стил имиж, үн цэнийг тодорхойлж байна. Болор шилэн идэлийн төрөлцсөн дэлгүүр Crystal House найр наадмын улирал эхлэлтэй холбогдуулан таны дотны хүндээ, гэр бүлдээ зориулах тансаг хэрэгцээг сэтлэн бас гайхалтай баглаа бодлыг хослуулан танд санал болгож байна. Crystal House Монголын хамгийн анхны болор шилэн идэлийн төрөлцсөн дэлгүүр. Болор шилийг тунгалаг сэтгэлээр илэрхийлж
бусдаас ялгарх чамин гоёогч бэлхиндээ шингээлээ. Таны сонгосон болор идэлийг гайхамшигтай болт савлгаагаар чимглэе. Манай хаяг улсын дэлгүүрийн замын баруун урд Crystal House 88-77-76-аар холбогд. Crystal House болор шилэн идэлийн төрөлжсөн дэлгүүр. Umbrella Fashion нэвтрүүлгийн You Coffee. Бид үнэхээр маш гайхамшигтай кофе уулаа. Тэгэхээр би танд бэлдсэн кофегоо одоо уулгаа гэж бодож байна. Ямар кофе бэлдсэн бэ гэхээр би Belly Dance гэдэг бүжгийг онцоллоо. Бүжгийн хичээлийг сурч та өөрихөө биеийн галбирыг төгс болгох боломжтой. Энэ нууц бол мэдээж Belly Dance. Би You Coffee болно да. Энэ одоо бүжгийн талаарх товчхон мэдээлэл бэлтгэсэн байгаа. Танд таалагдана бах. You Coffee. Ихэн үзэгчтэй фэшн нэвтрүүлэг маань бид дараагийн маш гоё цэгт ирсэн байна. Юу вэ гэхээр 10 дугаар хороололд бид өнөөдөр энэ орой бэлтгэл дуусгах нь уу гэдгээр бүр хүлээж хагаад багштай уулзлаа. Тэгэхээр бүжээ багшийн хувьд Монгол бас яг Belly Dance гэд энэ одоо бүжгийн урсгалыг нэвтрүүлж байгаа чухал хүн энийг байгаа. Тэгээд энэ юм баяр хүргэе. Өнөөдөр бэлтгэл айгүй ихтэй байлаа шүү дээ. Ядарсан уу гайгүй юу? Нилээ. Амьсгаа дарж байгаа л яварсан ярих гал үзээ. За би нэг бүжээ гэдэг би 2006 соёл урлагийн их сургуулийн жүжигчний ангийг төгссөн байгаа. Би өөрөө бас бүжгт нэлээд сонирхолтой, бүжгийн урлагт нэлээд хайртай. Би бол 2006 оноос ер нь анхан шатнаас эхлээд одоо сурч эхсэн гэхэд болно. Би энэ бүжгийг бүжиглэх хэмжээнд очтлоо 4 жил сурсан байгаа. 4 жилийн хугацаанд сурсан. Анхан дунд гүнзгийгээд 3 шаттай сурдаг. За Belly Dance гэдгийг одоо бас үзэгчтэй тайлбарлая. Belly Dance гэдэг нь яг орчуулах юм бол хөвлийн бүжиг. Манайхаа одоо таазны бүжиг, тий бэлхүүсний бүжиг гэдэг. Айгүй энэ бол айгүй махчилсан одоо бохир дуудлага хөвлийн бүжиг гэж орчуулна. Нөгөө талаараа энэ бүжиг маань угаасаа одоо араб үндэсний тий яг үндэсний одоо бүжиг байгаа. Тийм болохоор араб бүжиг гэж болно. А эсвэл хөвлийн бүжиг гэж хэлдэг юм аа энэ бүжиг. За тэгээд Belly Dance одоо онцлог нь бус бүжгээс ялгаатай хамгийн гол онцлог нь эмхтэй хүний гоо сайхан уян налархаа тий. Одоо тийм байдлаас нь илүү гоо сайхан талаас нь илүү харуулж өгдөг, тодтогч өгдөг. Аа тэрнээс гадна гол онцлог нь мөр, цээж, тааз одоо бүх үеэр салж бүжгэлдгэрэ, хэсэгчилж бүжгэлдгэрэ. За жишээ нэгэд мөрөөр ингээ хөдөлсөн тохиолдолд бус хэсэг ерөөсө хөдлөхгүй тийм ээ. Мөр хөдөлсөн тохиолдолд. Аа тэгээд цээж хөдөлсөн тохиолдолд тааз хөдлөхгүй. Гэхдээ ингээд энэ бүжиг маань ингэж салж бүжгэлдгээр маш сайн фитнес болж өгдөг. Анхан дунд шатад болохоор элементүүд орно. Мөрөө яаж салах вэ? Цээж орно. Таазны үлгэ орно. Энэ бүгдийн эхлээс салгах техник ордог байгаа. За энэ техникийг орж дуусаад дунд шат руугаа ороход бүжгийн элемент рүү холбож өгдөг байгаа. Бүжгийнхаа элементтэй холбож өгнө. За дараа нь энэ бүжг маань одоо энэ альчууртай бүжг байна. Альчууртай бүжг байна. Сая би бас таад сонирхуулсан. Альчууртай бүжг гэж байдаг. Энэ бол үдшийн бүжг гэж байгаа. Гэвлүүртэй бас бүжг байгаа. Ихвчлэн шууны одоо шууг бэлэгдсэн тийм гэвлүүртэй бүжг байгаа. Тэр гэвлүүртэй бүжг бол энэ мөрнийг аюу сайн хөгжүүлж өгдөг. За ингээд гарандаа хуруундаа юм шигширэгтэй бүжг гэж байдаг. Тэр бол хурууны мэдрэмж аюу мэдрэмжийг маш сайн хөгжүүлдэг. Ингээд одоо өшөө нилээ олон төрөл байгаа. Энэ бол өнөөдөр орой ярьж барахгүй хаа араб бүжг. Араб бүжг маань орон орны одоо тийм үндэсний одоо юу шингэснээр үндэсний одоо зан заншил бүжгэндээ шингэснээр маш олон урсгал авсан байна. Энийг бол ерөөсө өнөө орой ярьж барахгүй байх гэж бодож байна.